Ингээд Пубагийн амьдралын нэг өдөртөө тавтай морил. За, өнөө өглөө ингээд сайхан босоод гүйж байгаа, тэлтэрч унахаа, бүдэрч унахаан дөхөө тэгээ явж байгаа. Тэгээ явж байгаа чинь сайхан нилээ их хүнтэй байхлаар нэг нь булан оруулж байгаад цохиод бүхсийг алгадаад, тэгээд ахиж нэг алгадаад, бүр болохгүй болохоор нь дивсээд тэгээд ингээд үтсэн. Хүнгүүт нь дахиад энэ чинээс нэгийг тосоод цохиж унагаагаад нилээд цохисон юм бас. Цохиод дивсээд хэвлийн дээр нь дивсээд алсан штэ. Тэгээд за тэгээд яг уу нэг нь ахиад ийшээ гэрч байж магадгүйгээд очоод үсрээд цохиж унагаагаад, тэгээд нэг нь барьж аваад өвдөглөөд өшиглөөд тэгээд далайчихгүй юу. Тэгсэн чинь харин ойр хавьд ашгүй хүн байгаагүй. Тэгээ сайхан цагдаа магдаа харчихгүй гээд зугтаад явж байсан чинь нэг хүн харагдсан юм. Тэр нь очиод харсан чинь нээрэнгээсээ хүн, тэгээд араас нь очиод хүзүүг нь хугалаад, хүзүүг нь хугалчлаатай гэсэн чинь хүн нэг тоогоогүй. Тэгсэн чинь харин араас нь очиод тэвэрч аваад бүр боогоод, тэгээд дахиад хүзүүг нь хугалаад алаа ичлаа та босч ирэхгүй байна гэсэн чинь босоод ирсэн юм. Тэгээ намайг бүр цохиод, чи одоо яагаад байгаа уцтаа вэ? Би ч гэсэн өөдөөс нь зодолдсон шүү дээ, тэ. Зүгээр юугаар зодуулаад иж идэв. Яг уцаатай биз та минь чи өөрөө аятайхан шиг явчихгүй. Тэгээ барьж аваад шидсэн юм. Шидээд тэгээ шидээд за яах вэ гэд өшиглөж унагангуут нь би зөөрүүлж цохиод ханатай нь ялгалаад, тэгээд биз бүр булан оруулж байгаад булан дагуулж оруулж байгаад бүр сайхан буланд дагуулж байгаад ороод мэ гэж нүдээд дивсээд нэг дивсээд тэгээ дахиж нүдээд ингээд алаа ичдэг байхгүй юу. Тэгээд ойр хавиа ингээ сайтар хараад үйжсэн чинь нэг сандал дээр хоёр үстээ сууцсан. Тэнд одоо юу болоод байгаа юм бол гэсэн шивэ сууж байхаар нь нэг нь шааж унагаагаад, нөгөөх нь дахиж араас нь очиж дагаз руу нь хийж шаагаад тэгээд унагаачихсан. Тэгсэн чинь нөгөө шаалгадаг эмэгтэй нь болохоор хүрч ирсэн юу байгаад тэр нүд рүү нь өшиглөж унагаагаад, нөгөөх нь араас хүрээд ирэнгүүтээ шаагаад унагаагаад араас нөгөөх нь бас хүрээд ирж. Тэнгүүт нь ямар айдгүй юм бэ гэж дахиж төмс рүү шааж унагаагаад нэг алгадаад хаяв. Тэгээд дахиж нөгөөх нь хэд шаагаад хийсэн чинь нөгөөх нь араас босоод ирсэн. Тэгээл ахиал гарын нүрэл өвдөглөөл нүүрлүн нэг өшиглөөд унагаачихваа. Тэгсэн нөгөөдөхөө бас барьж аваад зүгээр явахгүй шүү дээ, шиднэ. Тэгээд алаа ичиж байгаа. Тэгсэн нөгөөх нь бас зүгээр зогсож байгаа төмсөг рүүгээ өшиглүүлчих. Үнэн бүтэхгүй хоёр. Тэгээ нөгөөх нь үхсэн чинь нөгөөх нь бүр айгаад ахиад төмсөг рүү нь өшиглөөд алгадаад ямар ундгүй вэ гэж байжсэн чинь ахиад босоод ирсэн. Тэнгүүтээ шууд үсрээл цохиол тэгсэн чинь харин нөгөө тилт яваад тилтрээд юу нөгөө хоёрыг алаа ичиж байгаа шүү дээ. Тэгээ ингээд тав дахь алж байгаа. Тав дахь алж дуусгачаад зургаа дахь алж дуусгачаад ингээд гараж руу ороод гаражаас нэг машин хусчих санаатай явж байгаа. Тэгсэн чинь харин нэг хар машин, бор машин болохоор дээр нь гарч байгаад сайхан унасан. Толгойгоо лав архи гэж хагалаагүй. Тэгээд дээрээс нь унаад архи гэж нэг салганасан чигээрээ босч ирээд нэг охин хараад цохиод дивсээд алаа хийсэн. Тэгээд нөгөө нэг ахиад байсан. Ахиад нэг байсан. Тэгээд цохиж унагаачихаад гуйдаж очоод ус руу шахаад тэгээд түлхээд унагаачихсан ус руу. Тэгсэн чинь нөгөөх нь хүчгүй юу? Тэгсэн чинь тэндээс нэг нэлийн салганцсан явж харагдаад нөгөөх нь бас намайг харчихжээ гэж бодоод юусан чинь харин нүрд зодолж надтай. Тэгэхээр хана луу шахаад, шааж унагаагаад, жийгээд, түлхээд тэгээ сайхан ус руу ахиад унагаачихсан юм. Тэгсэн чинь за ашгүй гэд бодоод явж байсан. Ахиад л урд нэг шар үстэй хүүр гарч ирэнгүүт нь нүүрийг зад шааж унгаагаад тэгээ арай үхээгүй гэдгийг мэдчихсэн болохоор араас нь очиод хүзүүг нь хуг шаагаад тэг бүр үхэхгүй болохоор нэг гарыг нь орж аваад өвдөглөөд нүүр лүү шаагаад тэгээ босч ирэнгүүтээ намайг шаагаад авахаар нэг зүүн баруун зүүн гэд хоёр моёр гараараа шаагаад тэгээд дээр нь дэвсэж мэвсээд алчаад тэгсэн чинь ард нэгэн ганц гай бүр сайхан гараасаа авчихсан алхаж байна. Тэгэнгүүт нь нэр дэвсэж унгааж мунгаагаад шааж унагаагаад босч ирэнгүүт нь ахиж шааж унагаагаад барьж аваад бүр жийгээд алсан. Тэгээд нэг шар үстэй болохоор нь яг уу юу байд юм уу гээл. Хэралэг амартайгаа хээгүйхэн дахин вэ гэж дуулсан гүйж ирсэн чинь хар дахиад нэг. Тэгэхээр нь шааж унагаагаал араас нь очиод эвтэйхэн боогод унагаач гарас сэдээл тэгэл хүзүүг нь хугалаад алчихуу да гэж бодож ирсэн чинь бол юм чи босоод ирлээ. Тэгэнгүүт нь л шаагаад ахиад одоо зодолдоно гэсэн чинь бүр зутаад наачлаа шүү. Тэгээ үйлсэл гуйж байгаа маа. Гөөцлөө гуйдаал гуйдаал. Тэгээ тэр чинь хотоор нэг хөдөлцөж гуйдсан юм аа. Би мөнгөний дээр өмтг гэлээд нөгөө чинь зутаал гэдэг. Тэгээд очиж жийж унагаагаад аймар жийж унгаасан. Тэгээд очиж нэг шааж унгаа. Тэгээд бултаад нөгөө чинь зүг зүгээр яваад унахаар бүр арай л аймар хий тоогоод байгаа юм шүү. Үл тоогоод байгаа юм шүү. Шидлээ. Тэгээд нөгөө чинь ичсэн ч байсан юм уу, яатсан ч байсан юм баха. Эцэст үхсэн. За, тэгээ пока өнөөдөр ингээд миний нэг амьдралын нэг өдөр байсан байгаа. Баяртай.